Үнэ үнэ. Сар шиг холын газар. За. Welcome to Mongolia. Сайхан Монгол бүсгүй. Бид нар Чехаас ирж байгаа дүүгээ тосгож байна. Тэгээд одоо олон улсын нисэх онгоцны Чингис хаан нисэх буудал дээр ирсэн. Тэгээд 4:10-аас Франкфуртээс нисэж ирж байгаа одоо онгоц бол бууцсан байна. Тэгээд ачаагаа аваад одоо ирж байгаа хаа. Бид нар одоо хүлээж байна. Лаку. Гоё юу? Сэтгэл маш өндөр байна. Охиноо санаж байна. Аа, үр хүүхдээ тосгох сайхан байна. Маш өндөр байна, маш их баярлж байна, догдолж байна, дүүгээ маш их санаж байна. Баяртай байна. Би бас яг адилхан. 11 жилийн дараа тэгээ Toyota-гаа уулзах гэж байна. Тэгээд Эрхэсийг бас жоохон байхад нь л явуулсан. Инхчин гэдэг охиныг бол бид нар нэг ч хараагүй. 2 5 сартаа яваад тэгээ Бүгд Найрамдах Чех улсад одоо ингээд ажиллаж амьдраад Инхчин гэдэг шинэ охинтой болоод одоо ингээд энэ олон жилийн дараа ирэх гэж байна. За. Welcome to Mongolia. Аа, за муа. Аа, сайн явж ирсэн үү? Шана их чиний вэ жижиг яашин жоохон юм бэ чи чинь ээ. Чили чэц. Чи. Яас хичээнэ. Чи сайн явж ирсэн үү? Яа, та нээрээ Монголд ирлээ шүү дээ. Чиний цэцгийг өгөөч. Тэ юмаа үзүүлсэн үү? Юм ийм юм биччихээд байна шүү дээ. За. За гарцгаая бүгдээрээ. За ямаа чигээс гараар чимэрч. Одоо яа. Анийг нь чи өөр болчихсон юм шүү дээ. Царай барай шаа. Би айгу чи чам өндөр болчихсон юм шүү. Би яасан жижиг болчихсон. Нэг жижиг. Монголын үнэртэй салхи үнэр л одоо гарч Одоо гарч үнэрлэн шүү дээ. Тийм байна уу? Үгүй аймар таргалчаад байна шүү дээ чи чи бүр. Таргалчаад Аймар чи чи өндөр болчихсон юм уу? Би уг нь өндөртэй байна уу? Энэ хоёр айгу жижиг харагдах юм. Санаа нь багтаад байна уу? Аймар би намссан юм уу? Бүгдээрээ гоё эндээ ингээ эхлээд зураг авах болж байна.